Ганц амжилт олноор байдаг цөөхөн хотуудын нэг бол Сайн Шанда. Нэр дэвшигч Дэлгэр Сайхан Улаанбаатар төмөр замын харьяа зүтгүүрийн депо тохиолдол холбооны 3 дугаар анги Сайн Шан дөрцөө зэрэг газруудаар орж Монгол Ардын намаас төмөр замын салбарт хийж хэрэгжүүлэхээр тусгасан мөрийн хөтөлбөрийг танилцууллаа. Монгол анх удаа хувийн хөрөнгөөр 2 өртөө 3 зэрлэг бүхий 115 км-ийн дэлгэмэл урттай төмөр зам барьж ажиллаж байгаа болохоор төмөр замчдын амьдрал нөхцөл байдлыг маш сайн мэддэг гэдэг нь уулзалтын үеэр харагдаж байна юм аа. Төмөр замчдад төрийн үйлчлэгийг ойртуулах зорилгоор ах үйлчлэгээ бүхий багийн хөгжлийн төв шинээр байгуулж төмөр замын эмнэлгийн 2 давхар байрыг түшиглэн агаар шатны шинжилгээ онцлогоо үзлэг эмчилгээ хийх сум дундын эмнэлэг бий болгох нөхцөлийг бүрдүүлэх зэрэг Сайн Шандын төмөр замчдад чиглэн олон ажлыг хийхээр Монгол Ардын нам мөрийн хөтөлбөрт тусгчээ. Сайн Шанда бас энэ аймаг орон нутгад одоо яг төмөр зам гэж салгалгүй нэг аймаг гэдэг цогцоор нь авч хөгжүүлэх юм бол бас манай мөрийн хөтөлбөрт тусгсан байна. Тийм учраас одоо ингээд төмөр замынхан нэг тустай байдаг аймгийнхаа нэг тустай илүү тийм байдаг гэсэн юм байхгүй. Бид нар манай мөрийн хөтөлбөрч гэсэн одоо бид 1000 хүний судалтай спорт зөвлөрийн төвөө бол нааш дунд нь барь гэсэн юм ярьж байгаа. Төмөр замчдтай ийсэн уулзалтын дараа тэрээр аймгийн Саран хөхөө театрт сургууль цэцэрлэгийн багш нар болон төрийн албаагчдад уулзсан юм а. Нэр дэвшигч Дэлгэр Сайхан уулзалтанд ирсэн хүмүүст хандан аймгийн Монгол Ардын нам энэ удаагийн сонгуульд нийгэм, эдийн засаг, соёл, спорт, боловсрал гэд бүхэл салбарт анхаарал хандуулж шинжилгээ ухааны үндэслэлтэй тооцоо судалгаа нь тулгуурласан билэгдэг бүрэн боломжтой мөрийн хөтөлбөр боловсруулсан тул та бүхэн аймгийн иргэдийн төлөөллийн уралд нэр дэвшиж байгаа хүмүүсийг багаар нь дэмжихийг уриалж байна гэсэн юм а. 15,000 гаруй сонгогчтой Сайн Шан дотын төрийн албаагчид Борхуугийн Дэлгэр Сайхныг улсын хурлын сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшиж хагаад баяр үргэн амжилт хүсэж байлаа. Тэр талаараа хөөж нөгөө талаараа мөн босгох мөн бол ухааны хүчин гэсэн утгаараа орон нутгийн хөгжүүлгээ хаа гэдэг нь энэ санаатай итгэдэг. Агаан дэмжлэг.